Сельта и Маралчан нэвтрүүлэг өнөөдрийнхөө дугаар талбай эмнэлгийг онцолж байна. Тус эмнэлгийн дотор мэдрэл, уламжлалт, барай засал, бүх төрлийн эхо оншилгоо болон нүдний чиглэлээр эмчилгээ үйлчилгээ үзүүлдэг бөгөөд хамгийн найрсаг хамт олон тав тухтай орчинд та хэвтэ эмчилүүлэх боломжтой. Хэрвээ таны эрүүл мэндэд ямар нэгэн асуудал байдаг бол асуудлаа талбай эмнэлэгт бүрэн татгах боломжтой. Эрүүлжүүл нь эрч хүч нэмэн, залуужуул нь гоо сайхныг сэргээн талбай эмнэлэг. Эрүүл мэндийн салбарын хөгжлийн түвчээ, элэгсэг түмнийхээ, эрүүлэнхийн бамбай болон үйл ажиллагаагаа явуулж буй талбай эмнэлэг нь 1999 онд нүдний эмгэгийн оншилгоо эмчилгээ, мэс заслын гоо сайхны чиглэлээр байгуулагдсан төвтэй. Үүсгэн байгуулагдсан цагаасаа хойш оншилгоо эмчилгээний арга барил, техник тоног төхөөрөмж болон эмч мэрэгжилтнүүдийнхээ чалуур туршлагыг нэмэгдүүлэн жилээс жилд өргөжинд хэлсээр. Талбай эмнэлгийн хамт олон өргөсөн тангарахтай, үнэнчээр зүтгэж нийгмийн үүргээ ухамсарлан олон чиглэлийг зорилттой болгон ажиллаж байна. Зүү төөнөр бүтэн биеийн барьяа, хүл тавхан барьяа, эрүүлжүүлэх ядаргаа, стресс тайлах, эмчилгээний барьяа болон арц нурууны барьяа засал хийнэ. Мөн өндөр давтамжтай улаан туяаны чулуун шаллах, аппаратаар эрүүлжүүлж энерги сэргээх эмчилгээг танд санал болгож байна. Энэ эмнэлэг ер нь төрөл бүрийн одоо шаргалга, бом боолгуур, бүх төрлийн эмчилгээ гэдэг. Энэ эмнэлгийн хамт олон бол их найрсаг, эвсэг, сайхан одоо харьцаатай, миний сэтгэл их таалагдж байгаа. Энээс өмнө би одоо 6 сар бас ирж эмчилүүлсэн болохоор энэ удаадан одоо дахиж ирж эмчилгээгээ одоо бие сэтгэл биеэ эрүүлжүүлэх гэж ингэж дахиж эмчилүүлж байгаа. Нүдний эмгэгийн оншилгоо эмчилгээ. Зовхны эмгэгүүд, зовхны буулт, зовхны эргэлт, сормуусны буруу ургалт, хялар засах, нүдний даралтын мэс заслууд, болрын мэс засал. Энэ эмнэлэг дээр хоёр нүд тав сарангүй ирээд аваа боллоо. Талмаар энэ эмнэлэгтэй баярлаа. Хамт олонд нэг сайхан хамт олонтой байгаа. Гоо сайхны мэс заслууд. Давхраа суулгах, зовхны үрчлээ арилгах, зовх өргөх, нүүр өргөх. Танд орчин үеийн биотехнологийн эмчилгээ PRP эмчилгээ буюу ялцсан эс тромбозитын физиологийн чанар дээр суурилсан эмчилгээг талбай эмнэлгийн дадлаг туршлагатай чадварлаг мэрэгжилтэнүүд тусгай зөвшөөрөлтэй тоног төхөөрөмж материалыг ашиглан хийж гүйцэтгэсээр үйлчлүүлэгч иргэдийнхээ талархал итгэлийг хүлээжээ. Уг эмчилгээ нь хүний биед сөрөг хор нөлөөгүй бөгөөд үс уналт халдралтын эсрэг хамгийн үр дүнтэй эмчилгээ юм. Та мэс заслын бус аргаар ямар нэг эм, тариа, лазер, бусад химийн бодисгүйгээр зөвхөн өөрийнхөө цусан дахь эсүүдийн тусламжтайгаар нүүр өргөх, нүүрний арьсаа эрүүлжүүлэн сэвх батга үрчлээ, бор толб, нүхчилт, сөрөгжилтийг арилгах арьсны өнгө сэргээх боломжийг бид танд санал болгож байна. Мөн үе мөчний өвдөлт, бэртэлт өрөвслийг эмчилнэ. Манай эмнэлгийн доктор эмэгтэйчүүдийн уролог, ургийн эхо, үе мөч, бамбай, эрэгтэйчүүдийнгээд бүх төрлийн эхо оншилгоог нэг дорд хийж гүйцэтгэдгээрээ давуу юм. Манай эмнэлгийн доктор мэдрэл, уламжлалт, барай засал, нүдний чиглэлээр үйлчлүүлэгч та бүхний ая тухтай тавлаг орчинд хэвтэн эмчилдэгээрээ онцлог юм. Та нэг дор өөрт байгаа олон төрлийн зовиураасаа салж эмчилэгдэн илааршихыг хүсвэл талбай эмнэлгийн хамт олныг зориорой. Эрүүлжүүлнэ, эрч хүч нэмнэ, залуужуулна, гоо сайхныг сэргээн талбай эмнэлэг. Манай хаяг Баянгол дүүрэг 12 дугаар хороо, 6 дугаар бичил хороолол 12-ийн Бэбэ талбай эмнэлэг. Утас 99 18 78 53 91 18 78 53.